хөгжлийн дэрэгтэн бүсгүйгээс сэтгцэн үнэлгээ авсан бөгөөд нийгмийн эсрэг зан чанарын эмгэгийн PSRT-г сорилт авахад 40 оноос 40 оноог авсан байдаг. Өмнө Солонгосын зартай цурал алуурчин Юйон Чолын тестийн хариу 28 байсан. Өөр ямар ч эмэгтэй өнөөс ийм өндөр хариу Солонгост гарч байгаагүй ажээ. Хэргийн эзнийг Ом Ин Сук гэдэг байсан бөгөөд цаашлаад Ом хэмээн товчлон ярина. Түүнийг криминологийн үднэс сонирхолтой хажиргалтай нэгэн дүр хэмээн үздэг бөгөөд тэрээр байж болох бүх хязгаарыг давсан хүн. Түүний хүнд гэмтэргүүд 2000 оны ихэнх үеэс үлдгдсэн бөгөөд гол хэргүүдийн талаар ярихаас өмнө түүний бага насны талаар товч өгүүл. Ом 1976 онд Канманду хотод төрсэн бөгөөд 3 хүүхэдтэй айлын бага охин, дээрээ 2 ахтай. Сургуульд байхасаа л асуудалтай хүүхэд байсан гэдэг нь тогтоогдсон. Ахлах сургуульд байхдаа өөр нэгэн сурагчаас мөнгө хулгайлж байгаад баригдан сургуулаа шилжүүлэхээс өөр аргагүй болж байв. Мөн энэ үед сайн найзтай нойрны юм өгөөд зээлийн картыг нь олгаасан хэрэг гарав. 1998 онд аав нь нас барахад тэрээр 22 настай байлаа. Аавынхаа дансанд үлдсэн мөнгийг мөн хинтч мэддэлгүй аван ашигласан байсан нь хожим тогтоогдсон. Тэр мөнгө олохын тулд хар багасаа гэмт хэрэг хийгээд эхэлсэн байлаа. Гэвч түүний гэр бүл түүнийг мөнгөөр дутаалгүй нэг ёсондоо дундаж төвшний чинэлэг айл байсан нь түүнийг мөнгөн дуртай гэхээс илүү сэтгцийн төвшин гэлтгэсэн. Тэрээр багасаа өндөр, гуайлг бийтэй, бусдад маш үзэсгэлэнтэй хөөрхөн гэдгээрээ алдартай нэгэн байл. Энэ хэргийг хөөрхөн царайтай сэтгцийн өвчтэй алуурчин хэмээн нэрлэдэг. Гэвч түүний жинхэнэ царай төрхтэй зургийг Солонгосын засгийн газраас хэвлэн гаргахыг бүх талаар хориглосон ба одоо бид түүний жинхэнэ зургийг бодитроо харах боломжгүй юм байна. Харин түүний гэрийнхэн болон найзууд нь түүнийг жүжигчин Пак Чин Хэтэй адилхан гэж хэлсэн байна. Ом бүсгүй маш ялдам дөлгөөн царайтай маш үзэсгэлэнтэй нэгэн байсан байна. Тэрээр үргэж мөнгө үрэх дуртай нэгэн байсан ба цүнхээрээ дүр мөнгөхийн үрж болох бүх газруудаар явган мөнгийг нэгэсэндөө цацдаг нэгэн байлаа. Тэрээр 2000 оны ихэр ихний нөхөртөө гэрлэн охинтой болсон байна. Гэвч түүний охин тоглоомын талбай тоглож байхдаа өндөрөөс унаж насварсан ба үүний дараа нөхөртөө муу харилцаатай болсноор анхны аймшигт хэрэгэ нөхөр дээрээ үлдчихэ. Ом нөхөртөө нойрсуулах юм их хэмжээгээр өгөн унтуулсны дараа түүний нүдийг нээн зүүгээр хатган хоёр нүдийг нь сохлох нь тэр. Мэдээж нөхөр нь ухаангүй байсан болохоор түүний хийсэн хэрэг гэдгийг мдээгүй юм. Мөн нөхрийнхэн гэр бүл юу ч гадарлаагүй. Учир нь Ом бүсгүй гаднаа нөхөртөө үргэлж анхаарал халамж тавьдаг гэрийн сайн эзэгтэй байлаа. Үүнээс нэг жилийн дараа тэр нөхөр дээрээ халуун шалцлам тосыг нүрэн дээр нь асгасан. Үүнийхээ дараа нөхрөөгөө хутгалсан ч нөхөр нь амдулдж чадсан. Өөхгүй байсан тул бас дахин нөхрөө хутгалав. Ингээд дотор цус алдан эмдэгт очин хагалгаанд орж байхдаа үхчихэ. Нэг сонирхолтой зүйл байдаг нь нөхөр нь өөрийгөө гэмтээсэн гэж эмдэгт очисон даруйдаа эмч нарт мэдүүлсэн байдаг. Ингээд Ом анхны нөхрөөхөө амьд адгалын мөнгнөөс 230 сая вонийг авчээ. Ингээд нөхөргүй болж дэр хэслэнчлэн охиноч алдсан. Ганц бий болсон Ом шинэ нөхрийн нэрэлт гарав. Жилийн дотор хоёр дахь нөхөртөө танилцсан гэрэлсэн байдаг. Тэд клубт анх танилцсан байна. Би биендээс дурлцхан хурдхан хүүхдтэй болох зорилгыг тавьцгаалаа. Удаачгүй жирэмсэн болов. Гэвч энэ л үед хоёр дахь нөхөр нь түүний хохирогч болно. 10 сарын харилцааны дараа өмнөх аргаа буюу нойрсуулах юм бөгөн нүдийг нь сохлох нь тэр. Солонгосын амьд даатгалын системд сохорхойг өөхөх хэмжээтэй дүүцүүлэн даатгалын мөнгийг бас гаргадаг юм байна. Гэхдээ мөнгө гаргуулах процесс нь яламгүй удаа. Энэ шалтгаанаар хоёр дахь нөхрөө зэрлэгээр гэмтэх нь тэр. Мэдээж нөхрийнх нь гэр бүлийнхэн юу ч гадарлаагүй. Нөхрийгөө эмнэлэг тэмтэж байхад Ом түүнийг үргэлж халамжлан дэрэгдэн байдаг байв. Харин ч нөхрийнх нь ар гэрийнхэн энэ бүсгүй үнэхээр сайхан сэтгэлтэй бүсгүй жинхэнэ ихнэр мөн байна гэцгээж байлаа. Нэг үгээр Ом маш сайн жүжиглэх чадвартай нэгэн байж. Хараа ороогүйч хэдэн сарын дараа нөхрийнх нь би сайжирсан гэж үзэн эмнэлгээс гаргахаар болов. Яг гарахаас нь өмнөх өдөр нь нөхрийнх нь гэрийнхэн түүнийг эргэсэн ба би ха болоод сэтгэл санаа нь эрүүлсэн байгааг хараад баярлцхан удалгүй эмнэлгээс явцгаав. Гайхалтай нь яг л тэр уулзалтын шун дунд өнөх залуу эмнэлэгт өгч. Гэрийнхэн ч цочролд орсон бөгөөд учир нь тэднийг очиход залуу маш сайжирсан байсан яагаад гинэтхэн өөхөд төрөв хэмээцгээ. Харин үүний дараачаар Омд нөхрийнх нь эцэг их нэгэн зүйлийг хэлв. Чиний нөхөр бидний хүү нас барчихлаа. Чи залуу бас үзэсгэлэнтэй мөн ачлалтай охин. Гидсэнд байгаа хүүхдээ томорхосны өмнө абортонд орж ахуулаад шинэ амьдралаар амьдар.
чи үнийг хүртэх хэрэгтэй гэж. Харин ном үгүй би хүүхдээ төрүүлэхийг хүсэж байна. Би түүнийхээ зорилгыг ч үргэлжлүүлэн биелүүлмээр байна хэцүүлсэн хэлэхэд тэдний гэр бүлийн сэтгэл маш ихээр хөдөлж. Ийхүү Омын зорилог биелсэн бөгөөд мэдээж энэ нь нөхрийнхөө амь даатгалын мөнгийг авах байлаа. Даатгалаас 320 сая вонийг гаргуулж чадсан. Хожим хоёр дахь нөхрийн гэр бүл түүний бүх зүйл хурамч гэдгийг мэдэн итгэж чадахгүй байсан гэн. Даатгалын мөнгө авах хүртлээр тэрээр гэрээ хүнд нь коллежид сурч байгаа хүүхдийн хөгжлийн хөтөлбөрт хамрагдан цаашлаад багш болох зорилготой гэх мэтчлэн ирсэн гэдэг. Мөн нөхрийгөө амьд эмнэлэгт байхад нь гэрлэлтийн хуудсуудыг бүглэн нөхрөөрөө гарын үсэг зурулж чадсан байлаа. Мэдээж амь даатгалын мөнгийг эхнэр нэсвэл нөхөр нь цаашлаад гэр бүл нь авах хэрэгтэй. Ингээд тэр жигсаалтын тэргүүнд өөрийгөө бичүүлж амжсан ба үүнийгээ бүр аль эртнээс л бэлдсэн байжээ. Харин тэр даатгалаас авсан маш их мөнгөө хувцас, арх дарс, шоу зингэнгээд хүсч байсан бүхэндээ үржээ. Жилийн дараа гэхэд түүний мөнгөч дуусав. Ингээд түнд дараагийн бай хэрэг болох нь тэрээ. Харин хамгийн амжигтай итгэмээргүй зүйл гарч ирдэг нь түүний дараачийн бай бол түүний төрсөн ээж болоод ахнар нь байлаа. Нэгэн өдөр тэр ээжийнхээ гэрт ирээд ээжээ би таньдаа зориулж эрүүл мэндэд маш хэрэгтэй, маш үнэтэй хүн орхоодтой ундааг авчирлаа гэв. Харин ном аль хэдийн тэр ундаан дотор унтуулдаг юмнуудэ хийм бэлдсэн байлаа. Үүнийгэ ч баг ах тавуулгасан. Тэд ч хүчтэй юмд удалгүй унтаж нөгөөг л аргаараа тэднийг сохолж. Тэрээр баг дүүгээ эмнэлэгт хүргэсэн байхад нь орой очин нууцаар түүний дусланд хор хийхэр болов. Гэвч энэ нь бүтлгүйтсэн, учир нь баг ах нь зөв зүгээр байлаа. Ом үүнд маш их уралсан бөгөөд учир нь тэр даатгалын мөнгөө авах хэвээр. Тэр ямар нэгэн аргаар ээжтэйгээ ярилцсан, ээжийнхээ амьдрэх байрыг өөртөө авах зөвшөөрлөг авсан ба үүнийгээ заран нөгөөл парти үдшилэг арх дарс хоол хувцанд зарж дуусгав. Гэр ихнэн харин үүнээс сэжиг авч чи байшин зарчхад тэр мөнгө хаашаа орох хэмээн асууж ирсэн. Харин үүний дараа гэр бүлээ үгүй хийх хэрэгтэй гэдэг бодол урган гарч том ахыхаа гэр чөндөлөөр очив. Энд баг ах ээж нэгэд гэр ихнэн бүгдээрээ амьдарч байсан байна. Тэр шөнөөр очин гэрийнх нь гаднаас бензин асгаж гал 50 шатаалаа. Ах нь биедээ маш их төлөвдөлтэй авсан ч тэд азар амд гарч чадсан, гэвч Ом үүнд галзурах шахаж байсан байна. Ингээд Ом очих газарчгүй болж яхаа мэдэхгүй байснаа түүнийг баг вахт нь асардаг байсан хүүхэд хардаг настай эмэгтэйд очин түр намайг байлгаач би жаахан асуудалтай болчихлоо гэхэд хүүхдээ мэд сандаг байсан хүүхэд асарч нь түүнд чууд л зөвшөрсөн. Учир нь энэ үед Ом хоёр дахь нөхрийнхөө хүүхдээ гаргаад хэдхэн сар болж байсан бөгөөд нялх бийтэй ганц бие ээжид хэн зөвшөөрөхгүй байх вэ. Нэг сар орчмын дараа Ом тэднийхээс явсан байдаг. Харин хоёр хоногийн дараа ирж өнөөх айлдаа гал тавьсан ба галын уршгаар гэрт байсан асарччийн нөхөр охин өхөж асарч маш их түлэгдсэн ч амд үлдсэн байна. Гол зорилго нь байшин шатсны дараа даатгалаас тэдний гэрт мөнгө олгоход тэр мөнгнөөс нь завших зорилготой байна. Тэрээр 2000 оны 5 дугаар сараас 2005 оны 2 дугаар сарын хооронд нийтдээ 596 сая вонийг даатгалаас гаргасан байдаг ба өмнөд солонгосч даатгалаас ууж гардаг хэрэгүүд маш их байдаг үл. Шатнаас санамсаргүй унсанж гих шалтгаанаар даатгал авж байсан байх юм. Үүний дараа түүний хүүхэд балчир нялх байлаа. Нэг төрлийн арсны туралт өвчнөтэй болсон байна. Хүүхдээ эмнэлэгт хөргүүлсэн ч тэр бүх мөнгө өрсөн хүүхэдтэй зориулах ямар ч мөнгөгүй болсон байлаа. Түүний дараагийн золиос бол эмнэлэг танилцсан эмэгтэй болов. Тухайн бүсгүй эмнэлэг тэтж байсан өвчтөн байсан. Ом түүний кредит картыг хулгайлж хүүгийнхээ эмчилгээний зардлыг төлжээ. Мөн хувц сунар зэргийгч авахаа мартсангүй. Гэвч энэ бол өөр хүний кредит карт. Шууд л баригдах нь ойлгомжтой. Харин түүнийг дэлгүр хийсч явах үед үүлийн үр хүүхдэд гэдэг шигээр эмнэлэгт байсан хүүхдийнх нь өвчин өндөрч нас орчээ. Харин Омыг хүүхдээ асан гэж үзэгч нэгэн байдаг бөгөөд тодорхой нарийн мэдээлэл алга байна. Эмнэлэгт яралтай буцаж ирэн хүүхдээ өснөг мэдэн гашуудсан ч карт хулгаасан эмэгтэйтэйгээ нүүр тулгархаас өөр аргагүй төрөх нь мэдээж болсон учраас Ом жүжиглэж гар. Хүүхдээ алдчихлаа. Би ядарсан ганц би эмэгтэй. Нөхрөө өвчнөр алснаас бүх байр савы төрөнгөө хүүхдийнхээ эмчилгээнд өгчихсөн намайг уучлаач хэмээн уйланд болсон. Өнөөх бүсгүйч түүнийг өрөвдөв. Түүнийг маш хөөрхөн, үзэсгэлэнтэй, хайр татам, бусдад муу зүйл бодогдуулахааргүй нэгэн байсан гэдгийг санаж байгаа байх. Өнөөх бүсгүй эмнэлгээс гарахаар болоход надад очих газар байхгүй, танад ганц өдрийг өнгөрөөж гуниг харуулсанаа тайлж суй гэж Ом гойхот нөгөө бүсгүй зөвшөөрчээ.
Тэр бүсгүйнд очиж хэд хэдэн вино болон сөөжө хувааж Даанч харамсалтай нь нөгөө даргаараа эмхтэй гүн ойрсуулан амжилт үлдлээ хийж. Ам хүмүүсийн нүдийг зүгээр хатгадаг гэж анханасаа ярьсан наривчлан хэлэх юм бол хувцсанд юм хатгаж тогтоодох сүлбэрэн зүү байсан байна. Өвдсөн бүсгүйг өглөө дагуулан ам эмлэх тотсон байна. Бүсгүйч тэндээ хэвтв. Харин ам түүнийг эмлэхийн өрөөтэй шатаах гэж оролдон улмаар хяналтын камерт бичигдэж эцэст нь нэг юм баривчлагджээ. Байцаалтын явцад түүний бүх хэргийг тогтоосон бөгөөд яагаад заавал чинь бүхний хийх болсон юм? Энэ даатгалын мөнгийг юунд зарцуулдаг юм бэ гэхэд ом би хар тамхины донтогч болсон хар тамхи авахын тулд аргагүй эрхэнд хийсэн гэж мэдвэлч. Харин цагдаа нар түүний цусанд болон үсэнд хар тамхины шинжилгээ авахд түүний бие эрхтний тогтолцоонд ямар ч хар тамхи байхгүй буюу хизээч хэрглэж байгаагүй нь ДНК-гаар илэрвээ. Өөр янз бүрийн худал хуурмаг мэдгдлөөч шизофрентэй хүн болж жүжиглэн ялаас мутрах гэж оролдсон байна. Гэвч түүнд хурдахгүй нь л. Түүний шүү хурал болоход хоёр дахь нөхрийн гэр бүлийнхэн болон бусад хохирогчд оролцсон байдаг. Гэт газууртлаа уралцгааж байла. Түүний сүүлийн 5 жилийн хугацаанд үйлдсэн гэмт хэрэг нь 10 гаруй зүйл түүний дотор хүнд гэмтэл учруулсан, галдан шатаасан, даатгалын мөнгө завшсан 24 гэмт хэрэг байжээ. Мөн түүнийг шууд хүн асан гэж үзээгүй ба харин үхэл төрөсөн гэж дүгнсэн. Түүнд сайкопат шинжилгээ хийж хүнд нөхцөлтэй гэж дүгнсэн ч шүүх хүнийг хүлээж аваагүй. Эцсийн дүндээ шүүх омийн сэтгцэн болон бие махбодын сул дорой байдлын нэхэмжлийг хэрэгсэхгүй болгосон юм. Ингэж шүүх 2006 онд түүнийг бүх насаар нь хорих ялаар шийтгсэн байна. Түүний эргэн тойронд хүмүүс түүний гэмт хэрэгээс болж зовж шаналж байгаа ч ом зохих ёсоор уучлалт гуйгаагүй. Харин 20 жилийн дараа өршөөлөр сулдагдах эрхэн нээгдэж байгаа буюу 4 жилийн дараа 2026. Энэ үед тэрээр 50 настай байхаж түүнийг амиа хорлсон гэх цуу яриа гарч байсан ч 2022 оны байдлаар Чонжуугийн эмэгтэйчүүдийн шоронд чимээгүйхэн ял эдлж байна. Гэмт хэрэг судлаач профессор Квон Ильон цагдаад ажиллаж байхдаа мэдээлэл авах зорилгоор ялцсныгс тооцвол гадны хүмүүстэй харилцаа бараг тасалсан бололтой. Мөн тэрээр хохирогчдын ар гэрийнхэнтэй уулзахаас татгалзжээ. Энэхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн дугаараар эргэж дуулцгаая.